Харилцаанд ан цав үүсгэхэд хамгийн ихний хохирогч нь хүүхэд байдаг. Хойд эцгийнхээ задуурыг даалгүй нас барсан бяцхан хүүгийн жишээ олныг зочроож ирсэн. Цаашид ийм мэдээ олон сонсохгүй тулд хүүхэд хамгааллын ажлыг цогцоор шийднэ гэдгээ албаныхан хэллээ. Хүүхдүүд хүчирхийлэл дүрстдэг газрын талаар судалгаанд ингэж хариулсан байна. Тэдний 79.1% нь гэртээ хүчирхийлэл дүрстдэг бол 4.2% нь сургуулийн орчинд, харин гудамжинд 7.5% нь ажлын байранд 5.2% нь өртдөг гэж харуулсан байна. Энэ бол байгальтай амьдрал, эсвэл хариу үйлдэлээс айхтаа тэд хайртай дотны хүний задуурыг шүддүүн төвчин хинт чилдэггүй байна. Гэр бүлийн өвчлөгийг дэмжихийн жил хүүхдийн эсрэг үлдэгдэх хүчирхийллийн эсрэг юу хийхийг бид тавлсан юм. Гэр бүлийн хуультай холбогдуулаад хүүхдийн одоо ихний асуудалд бол олон залт орсон байгаа. Тэгээ энэ хүрээндээ ч гэсэн бид нар асуудлыг шийдэх болцоо бий болно гэж бодож байгаа. Тэгээд мөн хуультай одоо уйлдуулаад журмууд одоо батлагдчихээн. Чи хүчирхийлэл дүрттгөө гэсэн судалгаанд оролцсон багчуудын 58% нь ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчирхийлэлд өртдөг гэж хариулжээ. Тэдний 49% нь сэтгэл санааны дарамтанд, 38% нь бие махбодын шийтгэлд, харин 5.3% нь биеийн хүчирхийлэлд гэж хариулжээ. Өөр харин 38.7% нь үл хайхрах хэлбэрийн хүчирхийлэлд өртсөн байна. Хүүхдүүдийн дийлэнх нь буюу 42% нь хүчирхийлэгчдийг төрсөн эцгээ, харин 20% нь төрсөн эхийгээ гэж хариулсан байна. Энэ чуднаас эцэг эхчүүдийн үүргийг илүү тодорхой олох шаардлага байна. Гэр бүлтэй энэ жилээс эхлээд цаг чөлөө цагаас зүсэх хэрэгтэй зарцуулж авсаа гэдэг бас ойлгоно да. Эцэг эхчүүд өөрийн мэдлэгөө хүүхдэд ганцаар дулдаг. Тэднийг ямар нэгэн хэлбрээр дарамтласан, хүчирхийлсэн байдаг гэдгийг сэтгэлзүйч хэлж байгаа. Энэ нь тэднийг эцэг эх болоход цаашлуул мэрэгжил, сонголт, амжилтанд нь сөргөл нөлөөлдөг гэдгийг хэлж байла. Уран төгслөг сөрөн сурвалжлаа.